Нэвтрүүлгийн зохиогчийн болон танд төрөхөд бэлэн боллоо. За манай өнөөдрийн зохиогчийн болонд соён гэгээр үлгэж багш Төмөр Агш өргөдөж ирээд байна. Юуны өмнө танд манай студиуд үлгэх хүлээ авч ирсэнд баярлалаа. За баярлалаа. Та бүхэн энэ сайхан нэвтрүүлэгтээ шинэ нам нэвтрүүлэгт оруулж байгаад бас нэг баяр та байна. Нөхөн нэвтрүүлгийг өдөж байгаа ард түмэндээ бас энэ өдрийн мэндийг хүргье. За тэгэхээр олон хүний сонирхлыг татаад байгаа дэлхийн ус төвчөө. Хосгүй өнөрт номын нэлт өнгөрсөн 7 өдрийн баасан гарагт болсон. Та манай үзэгчдэд бас энэ дэлхийн ус төвчөө номын талаарх мэдээллийг өргөхгүй юу? За Төмөр миний би энэхүү 9 эрднийхээ номыг 2015 онд бүтээж сая өнгөрсөн баасан гарагт Чингис хаан зочид буудалд 9 эрдний номынхан болон 9 коллекц номынхан нээлтийг албан тушаар хийсэн байгаа. Энэхүү ном маш олон хүмүүсийн сонирхлыг татаад байгаа. Энэхүү ном нь өөрө гадаад үзмж, дотоод мөн чанар, бүтсэн бүтээл гэсэн гурван янзаар бас ярьж дэлгэрүүлж өгч болохоор байна. За гадаад үзмжийн хувьд бол энэ ном маань өөрө 9 эрднийг харалцуулан бүтээсэн. Бид бүгдийн энэ нар хэмээх бид бүгдийг гээгүүлдэг энэхүү сайхан галактикийн маань эргэн тойрон эргэдэг 9 гаригийнхан эрчим хүч энергийг энэхүү номдо шингээх энэ тулд энэхүү ном энергитэй амьд энергитэй сайхан ном байхын тулд 9 гэд нэрлсэн алт мөнгө шүр сув тэргүүдэд 9 эрднэрэн чимэгсэн байгаа. Мөн энэ номын маань гадаад онцлог шинжих юм бол 9 Монгол улсын 9 аймагаас Оран цуглуулсан 9 цагаан адууны дэл сүлийг оруулан шүлжиж хийсэн номын хавчуурхтай. За номын маань шилэнд монголчууд бид бүгдийн гал галмтон дэлхийн өчр өйлөгдөл тулаг дээр нь дүрлсэн асчгүй мандан бадрах юм билэгл галыг бас оруулан бүтээсэн байгаа. Ингээд шилэндээ дунд нь дэлхийн ус төчөө химиг сайхан сэглж оруулж өгсөн байгаа. За энэ номын маань нөр арт хэсэгт бол бас орчин цагийн буюу энэ цагийнхаа Монгол улсынхаа газрын зураг 13-р зууны үеийн Монгол улсын хам Монголын эзэн төрнийхэн газрын зургийг оруулж их түүх дахин давтагдах болно. Их түүхэнд хаадын хад цөвдөн мөрөгнө гэдэг энэхүү өөрийнхөө призмыг оруулж өгсөн байж байгаамаа. Энэ номнууд их цөөхөн хэвлэгдсэн гэсэн. Одоо анхны хэвлэлийн бас Монгол улсын ерөнхий сайд Эрдэнэ хотод өргөн барьсан гэсэн. Тий. Энэ одоо харагдаж байгаа 9 эрднийхэн номыг бол бас Монгол улсад 21 шиг бүтээж байгаа. Энэхүү номыг бүтээхдээ handmade буюу гараар урлах гарлын үндсэн дээр бүтээсэн. Одоо хамгийн эхний хэвлэлийг эхний хувийг Иргэн сайдтай өргөн барьсан. Иргэн сайдтай Монгол Улсын засгийн газарт өргөн барьсан. Хоёр дахь номыг сая өнгөрч баасан гарагт бодлого худалдаанд оруулж нэг хүн нэгэн одоо байгууллага нэгэн компани захирал энэхүү номыг 11 сая төгрөгөөр худалдаж авах үеийн сал одоогөр гаргаад өгчсөн байгаа. Гурав дахь дөрөв дэх номын маань хин эзэмших вэ гэдэг надаагаар ард иргэдийн дунд одоо хүлээлттэй байгаа. Тав дахь номын болвос Монгол улсынхаа 5 дахь ерөнхийлөгчид сонгуулийн дараа өргөн барих юм байна. Дэлхийн ус төвчөө 9 номоор коллекц гаргасан гэсэн. Энэ талаараа та бас тодруулж өгвөл. За. Энэ 9 энэ баар харагдаж байгаа энэ ном маань бол бас энэ 9 дэлхийн ус төвчөө номын маань эхний буюу анхных нь хөлбөр байгаа юм. За тэгээд энэ харагдаж байгаа ном маань 2 дахь хөлбөр нь. Энэхүү номуудынхаа зэрэгцээ тэгээр 9 коллекц гарсан. Тэгээд дэлгэрүүлээд үзэх юм бол энэ шилбэ Сокровени Сказани Мира буюу энэ Орс хэлд ирэх ном маань байж байгаа. Энэхүү ном маань одоо 6 сар 7 сард Оросд, Казахстанд, Кыргызстан зэрэгтэй улсуудад нээлтээ хийх гэж байна тунгуудахгүй. За дараагаар нь бас энэ номууд маань өөрө ингээд дус бүртээ өөр өөр ингэсэн онцлог хэмжүүдтэй байж байгаа. Энэ бол хүмүүсийн Secret History of the World дэлхийн ус төвчөө энэ ном маань англи ном маань хөлбөр гэдэг. Энэ бүгд маань нийлээд 9 хөлбөр
болж байгаа юм аа. Орос хэл дээр, англи хэл дээр судрын хэлбэртэй, одоо ингээд судрын хэлбэртэйгээр бас бүтээгдсэн гэсэн коллект болж байгаа. Үүнийгээ сая бас олон нийтэд илгээүүлсэнээс баяртай байна. Дэлхийн уст төвчөө номын онцлог нь юм болох хүмүүст сонирхолтой. Монголчууд бид бүхэн Монголын уст төвчөө гэж бол бүгд мэднэ л дээ. Монголын уст төвчөө гэдэг монголчууд бид бүгдийн бүтээсийн хосгүй бүтээл бол өөрөө. Монголчууд бид бүгдийн 13 дугаар зүний байлдан дагуулал их эзэн бог Чингис хаан тухайн үеийнхээ нийгэм, улс төр, эдийн засгийн амьдрал ямар байж вэ гэдгийг үлдээсэн түүхэн юм. Аа, дэлхийн нууц төвчөө химээх ном бол өнөө бидний амьдрын бод цаг хугацаанаас ирээдүйн 100 жилийн амьдралд 21 22 дугаар зуунд юу болох вэ? Юу тохиолдох вэ? Ямар байгалийн гамшиг тохиолдох вэ? Ямар дайн самун тохиолдох вэ? Ирээдүйд ямар агуу удирдах төрөн гарах вэ? Оросд, Америкт, Солонгос, Японд ямар томоохон үйл явдал, нийгмийн интеграцуд болох вэ гэдэг бүх энэ бүхнийг бичиж өгснөрөө ялгаатай, онцлогтой ирээдүйн ном юм. Аа, хоёрдугаар энэ номын онцлог бол миний бие Монгол улсынхаа 21 аймагт 21 улсад лекц уншиж яваа. А лекц юм нэрийг Дайн дэлхийг соён гэгэрүүлэх 1206 лекц гэдэг нэртэй. Тэгээ би энэхүү лекц уншаад Монгол улсынхаа 21 аймгийг нар зу 2 удаа тарьж уншлаа. Орос, Хятад, Казахстан, Турк зэрэгт их олон улсад бас энэ лекц уншиж хүргэж яваа. Цаашдаа Германд Германы бооны сургууль, Солонгосын Дангуугийн сургууль гэх мэт олон газар лекц авших юм. Тэгвэл энэхүү лекцэнд уншаад байгаа миний философи буюу хүмүүс зөв амьдрах, ясвар тунтай амьдрах, ажил хөдөлмөр эрхлэх, эрүүл мэндэд шүтэж, эрүүл мэндийн дээдлж, эрүүл мэндийн хамгаал сайн сайхан амьдрах, нөгөө л хүмүүсийн хүсэж байгаа сайн сайхан амьдралыг тэдгэрийн зам мөрийг зааж өгсөн 100 сургаалтай гэдгээрээ бас онцлог байгаа. Өөрөөр хэлбэл ирээдүйн хүн төрлөختний ахуй амьдралдаа хэрэглэх өдөр тутмын зайлшгүй ширээнийх нь нэг номнуудын нэг юм аа энэ ном маань. Яагаад гэвэл өнөөдөр бид бүгд машин барих, мөнгө санхүүтэй харилцах, ажил үйл хийх, бие биендээ хоорондоо харилцах энэ бүхэл зүйлүүдийг энэ номон дээр байгаль дэлхийн хайрлаг энэ бүхнийг сургаал болгож оруулж гисэн байгаа. 100 онч хүс болгож оруулж гисэн байгаа онцлогтой. За тэгэхээр манай Монгол улсын ойрын үйд болох хамгийн ойрын зөвгнлөөс та дурдвал. За тэгээ яа нэ та бүхэндээ бас энэ хөө номынхаа зөвгнлүүдээс бас уншиж өгье. Энэ ном Америкас энэ нэгдсэн үндэсний байгууллага, дэлхийн эрүүл мэндийн байгууллага гэж эхлээд тэгээд Олимп, тэгээд Америк, Япон, Солонгос гэдээ ингээд явсаар байгаа. Тэгээд хэд Монгол дээр ирж байгаа. Тэгээд энэ номд нь бас Монгол улсын 5 дахь ерөнхийлөгчийн хэн болох тухай бас төрслөн өгүүлсэн байж байгаа. Гэхдээ энэ тухай бол сонгуулийн тухай их дэлгэрэнгүйэрх юм бол нөгөө Монголын ард түмнийхээ сонгуул өгөх эрхэд бас нөлөөлөх магадгүй сонголтод маань нэгэн зүйл болж болцоочс энэ хэсгийг төр архиод гээд цаг хугацаагаар нь сайхан харуулад өгөхөдөө. За энэ бол ингээ сайхан он оноор нь бичсэн байж байгаа 1206 онд ингээ ямар ус байсан бэ гэдэг 2016 61 2006 гэд 2017 2018 19 20 гэх мэт он оноор нь ерөнхийдөө бичсэн байж байгаа. За би тэгэхэд 2024 онд шийдвэл Монгол улс ямар үйл явдал болох вэ гэдгийг уншиж өгье. 2024 онд Монгол улсад хүний биед хүрхгүйгээр зайнаас эмчилдэг эмчилгээ нэвтрч орж ирнэ. Үүнийг Монголын залуу эрдэмтэд дуршиж судалж амьдрал дээр хэрэгжүүлнэ. Энэхүү эмчилгээний ач тусыг хүртэж идэгэрсэн хүн маш олон болох боллоо. Монгол улсад аюул төгсөн салсан хүмүүс. За 2038 онд тухайлбал Монгол улс хатлан хамгаалах салбарт нисэх хүчтэй онгоцтой болно. Тэгээ энэхүү онгоц нь байлдааны зарилтаа бус иргэний болон ачаа тээврийн бусад судалгаа шинжилгээний зарилтаар ашиглагдаж эхлэх байгаа. Тэр үед Монгол улсын техникийн шинжлэх ухаан, кибернетикийн шинжлэх ухаан, суурь шинжлэх ухаанууд нэг сайдрах хөгжөө. Тэр үед энэ онгоцыг хүртэл Монгол улс өөрсдөө дотооддоо үйлдвэрлэж төршиж эхлэх байгаа 2038 онд. За 2045 онд болохоор монголчууд бид бүгд хөрөнгө оруулалтын ачаар электроникийн салбар үйлдвэрлэлд хөгжин төр програм хангамжийн салбарт бид бүхэн бас дэлхийн хэмжээнд томоохон програмуудыг зохион бүтээх дэлхийн бас томоохон тоглогч болсон байх болно.
дэлхийн ба олон улсын тим уралдаан тэмцээний зохион байгуулах сунгаанд оролцсон. Нөгөө л бид бүгдийн хүсэл хүлээдэг нөгөө олимпийн наадам гэж ярьдаг. Олимпийн тоглолтыг Монгол улс зохион байгуулсан Улаанбаатарт зохион байгуулах юмсан гэдэг. Тэгэхээр энэ хүү бас сунгаанд бид бүхэн өөрсдийнхөө нэрийг дэвшүүлж оролцох болно гэдэг. Маш сонирхолтой олон зүйл бийж байгаа. 2106 он гурлаан ганараа. Тэгээд зөвлөлүүдийн хамгийн сүүл би нэг зүйлийг хэлж чадна. Хэлэхэд хамгийн миний бас хэлхийг хүсдэг зүйл энэ л 2106 онд Төвөөс 99 жилийн дараа монголчууд бид бүгд дэлхийд даяараа их эзэн богчийн саны байгуулсан их Монгол улсын 900 жилийн аг бахархалтайгаар тэмдэглэж явах болно. Тамаас энд 216 зөвгнөлийг оруулсан гэж байна. Уг нь 1000 гаруй зөвгнөл байгаа гэсэн тийм. Яагаад заавал 216 зөвгнөлийг энэ номонд оруулсан юм бэ? За 216 зөвгнөл оруулахад бас их философийн талаас гүнзгий утга агуулгатай юм. Монголчууд бид бүгд 1206 онд их Монгол улсыг байгуулж эзэн богчийн сан дэлхийн талыг эсвэл дэлхийн супер гүрнийг байгуулах, дэлхийн хамгийн том эзэнт гүрнийг байгуулах үндэсээр бүрдсэн. Энэхүү тоонууд нь 1206 он маань өөрөө 9-ийн танд тарайлагддаг. Цифруудын маань нийлбэрийг нэмээд үзвэр 9-ийн танд. Гэтэл энэ намын нүүрэн дээр харагдаж байгаа 1206, 2016, 2061, 2106 гэдэг энэ дөрөв нь энэ гурвалжингийн өнцөг болон бүрдүүлсэн энэ дөрөв оронтой том маань өөрөө л өнөөх л тэг 126 буюу 1206-ны минь байрны савсан сэлгэмлүүд явагдаж байгаа. Энэ сэлгэмэл дөрөв тооны нийлбэр 9-ийн танд тарайлагддаг. Иргэшээдэг. 9-ийн таа бол монголчууд бид бүгдийн дээлдэх таа болоод монголчууд бид бүгдэд Дээд арслан ертөнцөөс, гариг ертөнцөөс ямар нэгэн далд орсох уугас гэдэг юм байгаль дэлхийгээс бид бүгдд маш их энергийн урсгал, маш их эрч хүчийг өгдөг. Түүхийн давцан дахин гарч ирэх босгүй боломжийг олгодог энэ цаг үедэд. Тийм учраас 2206 онд их Монгол улсыг байгуул дэлхийн том супер эзэн гүрнийг олсон бол 2016 онд бид бүхэн АСЭМ-ийн том уулзалтыг зохион байгуул дэлхийн даяар өнөөдөр дэлхийн 5 төвд өнөөдөр монголчууд бид бүгдийн Монголын тухай 2000 гаруй 2 тэрбум гаруй тухай ярьсан. Тэгвэл монголчууд бид бүгдийн дараагийн нэрээ алдаршуулах түүхийн тавцанд гарч ирэх он цаг хугацаа 2061 ба 2106 онуудад тохиох юм. 2061 онд болох үйл явдлыг харуулж. 2061 он монголчууд бид бүгдэд бас нэгэн цагаан хувьсгал гэдэг зүйл гарна. 1200 цагаан морин хувьсгал гэдэг шиг одоо 2061 онд цагаан хувьсгал эхлэн олон нийтийн дунд хилцүүлэг эхлэн томоохон уурхай ашиггүй ажилдаж удирдлагуудыг сонгоод бид бүгд уул уурхайгаас хамар хамар л илт багссан юм а энэ цаг үед. Бас л нэгэн шинэ хувьсгал эхлэн бид бүгдийн хувьд шинэ хувьсгал гэдэг нь одоо зэд зэвсэг дай байлдан болох бус бид бүгдийн оюун санааны хувьд хувьсгал гарцсан. Тийм учраас цагаан хувьсгал гэж бас энэ үгэн дээр цагаан гэдгийн үчинд оруулж гсэн байж байгаа. Бид бүгдийн оюун санаанд бас түүхэн том эргэлт гарч эхлэх байж байгаа. Тас номоо 2015 онд хэвлэлсэн гэсэн. Тэгэхээр 2016 онд одоо болоод өнгөрсөн зүйлийг бас зөвлөсөн байгаа. Одоо яг тэндээс жишээ авбал одоо 2016 онд ийм үйл явдал болсон. Манай ном дээр гарсан байгаа. Тийм тийм. Энэхүү номоо 2016 онд болсон томоохон үйл явдлууд гэхэр монголчууд бид бүгдийн хувьд л одоо реагийн айлын юм. Яг олимпийн медалуудын таг таасан үүний миний би өмнө фэйсбүк дээрээ тавьсан үүнийг маш олон мянган хүн үзсэн байгаа фэйсбүүкээс мөн хүлээж авч мөн улсын хурлын сонгуулийн дүнг тавьсан улсын хурлын сонгуул одоо засаг хэрэгэн бүрдсэн байгаа лээ гэдэг нь бас байж байгаа. Одоо номон дээр яг энд хутсан дээр байгаа эсвэл та оруулаа. Байлгүй яах вэ? 2000 үзүүлэх үзэгчтэй. За тэгээ. 2016 онд монголчуудын бахархал болгох түүхийн хуудас нь бичигдсэн соёлын үнд бүтээл төрөн гарах болно. Спортын түүхэнд гараа сайн бол барай сайн хямжилтийн эд төрөн гарах болно. Сонгууд дөрвөн нам эвсэж орсон ч хамтарсан засаг үгүй болно. Эдийн засаг айчим дас ирэх. Нэрийн зөвлөс харж байхад Монгол улсын маань эдийн засаг Монгол улсын маань ирээдүй. Энэ гэрэлтэй гээдээ сайн сайхан байгаараа монголчууд бид бүгд дэлхийн хэмжээний томоохон удирдах ирээдүй төрөн гарах болно. Монголчууд химийн, пицгийн салбар том нээлтхийн, ангаахын салбар түүний идэрхтэн тэр ургуулдаг, тэр амтныг олсруул нэг хувилах аргаар үржүүлдэг тэр технологиудыг бас Монгол цоор тавигдана. Монгол улс ирээдүйдээ өөрсдийнхөө нэр брэнд бүхий машиныг үйлдвэрлэн гаргах болно. Энэ монголчууд бид бүгдд бол түүхийн маш олон их амжилт, бүтээл, сайн сайхан зүйл маш харин бий. Гэхдээ бас анхаарах, болгоомжлох Өртсөн сэргийлж явах зүйлүүч бас мэр сэргийлдэ. Гэр хизэнээс ингэ зөвгнөх болсон бай. За, миний би энэ хүн намайг гаргаж байгаагийн учир шалтгаан бол бас
өөрийнхөө амцхан авилт чадвар дээр болоод эрдэм ном дээр тулгуурлаж бичсэн хүмүүсийг урьдчилан муу мухад заврын хамгаалъя. Улсыг цаашлаад улс үндэстнүүд, ард түмнүүд, монголчууд тэгээд бусад улс үндэстнүүд мэн бүгдээрээ ийг тайвнж, яс суртахуунтай, эрүүл их амгалан тайван амьдрасаа гэж тэр бүхэн зориулт бус сургаалаа бичсэн байгаа. 2095 жил гаруй хугацааны номыг бүтээсэн. Орон дулаан цагт миний бие агуулж сууж, үйлцэгтээ болохоор Улаанбаатар хотоос 100 км зайтай өөрийнхөө нэгэн сайхан цогцлбрыг барьж агуулж байгаа энэрхтэй ганцаа сууж энэ хүн номыг бүтээсэн баг. 5 жилийн мань хүч хөдлөмөр номд орсон. Нэг онцлог зүйлийг дурдж хэлэх юм бол энэ бид бүгд өөрсдөө энэ дэлхийн ертөнц байна болоод бид бүгд энерги дээр орсон тогтмжтой. Энерги гэдэг зүйл нь цахилгаан сорон зорон гэж бас ойлгож байна. Тэгэхээр хүн хүний энэ баруун зүүн тархинаас баруун зүүн тархины бөмбөлгөөс цахилгаан сорон зорон ялгарч идэх бид бүгдээс. Энэхүү цахилгаан сорон зорон дөрсчүүлэх буюу хэлбэржүүлэх байдлаар миний би ирээдүйн үйл явдлуудыг хардаг үнийгээ товч хүмүүст ойлгохдохоор орон зай, цаг хугацаа, нэр ус, газар зүйн байршил, байрлал, уртрг, өргөрг эдгээр зүйлсүүдийг оруулж өгсөн. Бас зарим нэгэн зүйлүүдийг илт энэ бүхнийг оруулж бас болохгүй зүйлүүд байдаг юм байна л да. Одоо ямар нэгэн террорист тартлаг гэдэг юм уу, байгалийн ган гамшиг гэдэг юм уу, одоо аюул занал тий. Тэгэхээр зэрэг үнэнийг утга зүйн хувьд үгээр тулгуурлаж түгжиж бас зэрэгтэй зарим зүйлүүд бичсэн байж байгаа. Тэгээд авууд суухаар энэ бид бүгд нэг агаар ертөнцид байгаа энэ олон энэ радио дэлхийн интернет энэ олон вайфай сүлжээнүүдээс өөрийгөө тусгаарлах өрөөлөлт энэ орчин цагийн энэ дэлхийнс өөрийгөө хам тусгаарлах боломжийг агуу болгодог. Агуу цахилгаан соронцон өөрө дэлхийн төвтэй холбогдож дэлхийн төв доторх тэр соронцон өөрөхгүй өөр орчинд өөр хинжигдгүнд байх арга боломжийг олгодог. Тийм учраас агуу дэлхийн номыг өрөнд болом зохицуулж бичсэн. 5 жилийн дараа гэдэг юм уу, 10 жилийн дараа дэлхийн нэгтэр техникчсэн болно гэж ярьдаг. Хүн ерөөсөө гар үйлдэлээр нэхгүй зөвхөн техникээр бүтэг өдөрдөг болно гэдэг. Таны зөвлөл дээр юм байгаа юм? Байлгүй яах вэ? Одоо энэ чинь холбогдуулаад үнтэй чинь холбогдуулаад хүний бид хүртэл өөрчлөлт болж орж эхэлсэн шүү дээ. Өөрөөр хэлбэл бид бүгд чинь бүх юмыг автоматар хийж ийн. Одоо явган явах гэдэг юм уу, дугуй унах, морь унах гэдэг зүйл хомс суулга сайхан машин унжийн гал тэр нисэх онгоц гэдэгтэй холбогдуулаад бид бүгдийн хөлийн булчин ширм сулрах, бид бүгдийн хөл чөрөж багасах, гар маань өөрө өдөр тутам нөгөө компьютер болоо гар утас бусад зүйлээр хөдөлдөг, гарын маань булчингууд хөвжиж гар маань өөрө бас илүү их чухал болох. За тэгээд хоорондоо бид бүгд нөгөө ярих буюу ярих аман ярилцааны маань бас тэр үгийн байлгууд багасаж нүдээр хийх буюу нүд гараа хуруу хоёроор өөрөөлбөл хоорондоо интернетээр тэр бусад чатар гэдэг юм зүйлээр холбогдох учраас ингээд нүд гарын булчингууд илүү хөгжих, амны маань бас булчингууд ингээд сулрч өгчих, хүний өөрөө бие маань өөрөө жоохон чүрээд багсгартай толгой том болно. Яагаад гэвэл нөгөө энэ их өндөр хөгжил дунд бид нэр бүгдийн тарих оюун ухаан их хурдан хөгжих хэрэгтэй болно. Түүнийгээ даагаад олон жилийн дараа бид бүгдийн одоо тарихны бүтэц одоо энэ бас жоохон хэлбэрийн гэдэг юм өөрчлөлтүүд арах гэдэг нь болон зүйлтэй. Аа. Яг хэдэн хэл дээр хэвлүүлэн гаргаад байна уу? Дэлхийн номоо. Аа, энэ хүн номоо одоо өнөөдрийн байдлаар бол орос, англи хэлээр орчуулсан гаргаад байгаа. Одоо орос, Албанис, Казахстан, Кыргызстан зэрэг бүтэ ололцод одоо 6 сарын дунд 20 орчмоор 10 сарны хооронд явах байх. Яг ерөнхийдөө номын мэнд нээлт болно гадаадад. Англи хэл дээрх бас нээлтүүд байна одоо Германд, Япон, Солонгос, Америк гэдгээд бас энэ жилдээ болох байгаа. Ер нь энэ жилдээ 21 улсад энэ номынхаа нээлтийг хийн. 21 улсад лекц уншина. Юу хэрэг энэ намаа бол одоо 21 хэлээр гарах гэж байна. Одоо ингээд Монгол хэлээрээ сайхан гаргаслаа. Тэгээд бид бүгд өөрсдөө танилцах боломжтой. Дараагийн ээлжинд Орос, Англи дээр гарсан одоо Япон, Герман, Солонгос, Франц, тэгээд Казак гэдэг ингээд олон орны хэлээр гарах гэж орчуулгын ажил суулгааны ажил дээр явж байгаа. Тэгээ гадаад хэл рүү орчуулна гэдэг чинь хэцүү юм байна л дээ. Нэг үгийг Монгол хэлний нарийн сайхан дэлгэр үгийг наран сэлгэх орчлон гэдэг энэ үгийг саран наран сэлтийх өдөр гэдэг энэ наран сэлтийх өдөр
энэ гурван үгийг гадаад хэлэнд орчуулахад үг нь алдахгүй учраас маш хэмжээний тийм утга зүйн тайлбар их том юм хийгдэх шаардлага гардаг юм байна. Тэгээ энэ нь 21 хил дээр хэвлэгдэж гарна энэ юм байна. 21 хил дээр хэвлэгдэж гараад тухайн улс орондоо хэрхэн яаж худалдаанд гарах уу? Жишээ нь одоо анхны хэвлэлтийг манай одоо засгийн газарт өгсөнтэй адилхан тухайн улсынхаа засгийн газарт өгөх үү? Оо тийм үү яг хөө. Одоо энэ номоо дэлхийн хэмжээний бас 21 удирдахчид өгөх гэж байгаа юм. Яг энэ луга адил энэ 9 эрдэнэ бүтээсэн номынхан Орос хэл дээрх хувилбарыг Орос Албаны улсын ерөнхийлөгч Путин, Казахстан улсын ерөнхийлөгч Назарбаев төрөгтэй хүмүүст бас гардуулж өгөх байгаа. Англи хэл дээрх хувилбар хувьдаа болохоор нэгц үндэсний байгууллагын нэрийн бичгийн дарга. За тэгээд Далай лам, Далай их хөшөлт хүмүүст бас гардуулж өгөх. Дэлхийн хэмжээнд удирд 21 удирдахчдад гардуулж өгөх. Яагаад гэдгийг бас учир шалтгаан бэл дээ. Энэ номыг уншсанаараа хүмүүс маань тэр 100 сургаал 100 онч өгсөн юм уншаад хүн төрөлхтөн ив найртай төрөний л хэлсэн ясалт хунтай ирүүлэн сайн сайхан баг байгаль дэлхий бие биенээ хайрлах гэдэг энэ бүх зүйлүүдийг дээдлэх хэрэгтэй юм шүү. Хүмүүс цулах хэрэгтэй, түгэх хэрэгтэй юм шүү. Ба хоёрдугаар хэлжинд энэ номон дээр байгаа энэ хүү Америкт болох үйл явдал, Калифорни хотод болох үйл явдал, Токио хотод болох тэр том гамшиг гэдэг юм уу, тэр үеийн аюул энэ бүх зүйлүүдийг урьсан зэргийлээрээ ард түмнийхэн амь нас эрүүл мэнд Осыг орныхоо тэр гол гол чухал зүйлүүдийг аврам хамгаалаараа гэдэг хүднээс бас тэр хүмүүст урьсан сэргийлэх боломжийг олгож өгч байгаа юм. Одоо чинь хоёр солонгосын хоорондын харилцаа жоохон таар байгаа шүү дээ. Энд дэр таны номон дээр хэрхэн зөвлөсөн байгаа? За, энэ дүүл ер нь хоёр солонгосын тухай бас товч үгээр тодорхой орсон байгаа. За, би гаргаж ир та бүхэндээ. Өчтөгё. За, энд ингэж байгаа л да. Хойд өмд солонгос хоёр солонгосын тухай өчтөгтэй. Хойд өмдийн элэг нэг боловч хэлэх ярилцлагатай аялаг чимиг өөр хар тос хар чулууны хар мөдэйг дууснаар хийж бүтээх арийн үүрэг хүнд хөнгөн хойштон ачаа тээшэ дундаа өөрнө хойдуд завшиж өмнөдүүд завшигданаа гэж. Тэгэхээр энэ хар тос хар чулууны тухай хар мөдэй болохыг одоо бид хүлээх хэрэгтэй. Тэгээ энэ хар тос хар чулуу хар мөдэй гэдэг зүйлвэл энэ хоёрын хооронд юм биш гурав дахь зүйлээс энэ үнэг одоо энэ үйл явдлыг энэ үйл явцыг зарид би болгосноор эсвэл ингээд би болсноор ямар нэг нөхцөл шалтгаан болохоор энэ хар мэдээ дуулаад цаашдаа энэхүү том үйл явдал байна өрнөн. А тэгээ интеграц энэхүү том үйл явдал байна Азийн домбол нэгдэх нэг үндэстэн болох нэг саванд багтах ирээдүйн зам үрийг өгч байгаа. Та энэ номдо 1000 гаруй зөвнөл байгаа гэсэн 216-г нь оруулсан. А үлдсэн зөвнөлүүдээс хэрэглэлтэнд орох уу? Одоо номынхаа 2 дугаар бүлгийг зохион 2 дугаар бүлгийг бүтээхээр одоо сууж байгаа. Одоо 27 цагийг хүлээж байгаа. Энэ ном маань 27 цаг би дөрөвнөөс агууд сууж дахин бүтээлээ өргөжлүүлэхийг одоо хүлээж байгаа. Одоо удахгүй 7 сард наадмын үеэр эхлээд бас агууд сууж бичиж эхлэнэ. Дараагийнхаа номонд 2601 он хүртэл бичнэ. Ирээдүйн 6 жилийн 600 жилийн амьдралыг яагаад гэвэл энэ дөрвөн нөгөө л нэг төрөнд хэлсэн 1 2 тэг 1 6 гэсэн дөрвөн тооны мэл нэг сэлэг үл үлдсэн байгаа. Энэ бол 2601 он гэдэг тоо үлдсэн байж. Тэгэхээр энэний маань энэ номын маань дараагийн бүтээл 2601 он хүртэл зөвлөлийг үйл явдлыг бичих болно. Тэгээ одоо энэ бичиг хэлсэн байгаа. Энд одоо шилбэл Орос Албаны улсын ерөнхийлөгч Путин дараагийн залуу удирдагч ямар хүн болох вэ? Казахстан улсын ерөнхийлөгч залгамжлагч нь ямар хүн болох вэ гэдэг энэ бүх номдоо бичиж хэлсэн байж байгаа л да. Сонирхолтой зүйл дараагийн Орос Албаны улсын ерөнхийлөгч бас яг цэвэр орос хүн биш. Одоо бага үндэстэн гэж ярьдаг хүн бас суух байгаа. Тэгээ зүс цараа бас бүх юм аран сайн хэлцэх хэлээ бичсэн байна. За урилгыг хүлээн авч ирсэн тань маш их баярлалаа. Маш сайхан хосгүй өнөрт бүтээлээ бас шинэ ном нэвтрүүлгээрээ та бүхэндээ танилцууллаа. За баярлалаа. Ингээд нийт монголчуудаа хандаж хэлэхэд бол 2106 он хүртэл монголчууд бид бүгд ихийг хийж үтэн олон олон шинжлэх ухааны олон олон нээлтүүдийг гаргах болно. Бид бүгдээс дэлхийн хэмжээний олон удирдахч, олон эдийн засагч, олон тэр соёл урлагийн гавьяд ажилчид дэлхийн хэмжээний олон хүн төрөх болно. Бид бүгд эвтэн ивнэгдэлтэй байж чадвал ихий хийж үтэнэ. Тэгээд ард түмэндээ усан хөвжөөс ард түмэн төсөн сайхан амьдраасаа гэж ирэл өргөё. За баярлалаа танд. Гэлалаа.
Шинэ ном нэвтрүүлэгтэй хамт байсан үзэгчид та бүхэндээ баярлалаа. Ирэх 7 өдрийн энэ өдөр шинэ ном шинэ мэдээлэлтэй иргэн уулзцгаая. Ямар ч өчтөр төлбөргүй. Үгүй. Бүтэн жилийн хугацаатай зээлийг газар дээр нь олгоно. Next Plaza-гийн гадна бас байна. Тэгвэл өсвөр үйлчлэгээс бүрдээ арын хан хоног. Next. Ухаалаг эзэгтэй сонголт хийсэстэй. Тэгээд хоолны жинхэнэ төгс амтыг мэдрүүл. Дав хуцсан тусаашлага бүхий 8 кг багтаамжтай ухаалаг машин 899.90 төгрөг. Номингийн бүх салбараар. Мөрөдлийн амт Кавар брэнд. За баярлалаа.